За өнөөдөр та бүхэндээ Zuppa Tuscan суп буюу Италийн сүтийн шүл хийх аргыг танилцуулъя. Энэ шүлэнд маань нэг ийм пакэжтай ууттай бэкон 375 г гэж байна. Тэгээд нэг тал улаан чинжүү. Энэ бас жоохон их л байна. Энээс арай жоохон багтуу юм уу? Орно. Тэгээд энэ mild Italian гэдэг нэг жоохон юм арай жирийн сосожийг бодвол арай жоохон тийм халуун амттай, spicy амттай ийм сосож байна. 450 г гэж байна. Нэг юм уутанда. Тэгээд энэ whipping cream гэдэг энэ сүү, өтгөн сүү. Энэ 473 г-аас нэг 200 г орчим нь болно. Тэгээд улаан шар, цагаан ямар ч төрлийн төмсөр хийсэн болно. Голцоо шар төмсөр хийдэг. Одоо бол надад улаан төмс байна. За нэг дунд зэргийн төмс бол нэг 10-12 орчмыг арай жижигдүү нэг иймэрхүү жижиг төмс байх юм бол нэг 14-6 орчим ч юм уу. Тиймэрхүү. За тэгээд энэ кэл гэдэг ийм навч ургамал байгаа. Навчин ургамал. Эннээс нэг том ширхэгтэй, том өчөртэйг бол нэг 2-3 ширхгийг нэг иймэрхүү жижигхэн байх юм бол нэг 5-6 ширхэг ч юм уу. Ийм ургамал орно. Тэгээд нэг дунд зэргийн шар сонгон 3 ширхэг сармис. Тэгээд дараа нь төмс болоод ус болоод амтлагч нараа танилцуулъя. За бэкний дунд зэргийн гал дээр гоё crispy тийм шалжинсан болтол нь шарж өгнө. Бэкнээ сонгохдоо жоохон өөх бахтайг нь сонгож зүгээр байдаг. Яагаад гэвэл нөгөө сосожтой бас давхар хийх болохоор их тостой болчихсон шүл маань. Тэгэхээр нэлийн юм бахтай, өөх бахтайг сонгож өгөөрэй. За бэкэн маш шаргадаад бараг бэлэн бодлоо. Бэкнээ гаргаад юм хүнсний цаасан дээр, paper towel дээр цэцэн шингээгээд ингээд тавьж өгөөрэй. Болоод тостой болно. За одоо сосож энэ талснаас нь аваад тогоондоо хийгээд шарж өгнө. Дээрэс нь улаан чинжүүгээ ийм жижигхэн хөшгөлөг хийн. Уусны багшиг хөшгөлчлээ. Түрүүний том тал чинжүүний талын хилээ арай их юм шиг байна. Жижиг чинжүү бол тал энэ шиг том чинжүү авах юм бол нэг 3-1, 4-1 ч хийсэн болох юм байна да. За ингээд бэлдээ тавьчлаа. Ногоогоо угаагаад бэлдээ тавьсан. Төмс маань тэнд байна. Кейл маань тэнд байна. Тэгээд хар перц, шинэ юм өрсөн хар перц орно. Тэгээд дахианы амтлагч энэ chicken boil-ын 2 болно да. 2-ыг. Тэгээд sea salt зүгээр давс орох хийсэн ч болно. Би болцоо sea salt хэрэглэдэг. За ингээд ерөнхийдөө хийх юм маань болчихлоо. За сосож гаднах уутнаас нь гаргаад ингээд шахаад гаргаад авчлаа. Хальсан юм байна. Тэгээд сосож тоондоо хийгээд дээрэс нь улаан шинжүүгээ хийгээд тийм борштоо одоо юм бүрэн гүцэд биш арай жоохон дутуу болгоод хуураад бүгдийн сайхан бутлаад жижиглээд тэгээд гаргаж тавина. За сосож маань ерөнхийдөө бараг бэлэн болж байна. Сосожоо шарахтай бүр бяцлаад нутгалахгүйгээр бас жоохон нэг иймэрхүү бүхэлдээ үлдээгээрээ шүлэндөө хийхэд жоохон бүхэлдээ байвал зүгээр байдаг. За тэгээд сонгон саримсаа маш жижигхэн хөшгөлөөд 1 tablespoon буюу 15 мл гэсэн ийм халбаар olive тос olive oil нэг том халбаар баримжаад хийсэн ч болно. Хоолны том халбаар. Тэгээд дунд зэргийн гал дээр сонгон саримсаа сайхан шарж агаад дээрэс нь шарж бэлдсэн бэкон гахаан бах маань ингээд хөрчсөн. Тэгээд хөрснийхэн дараа нь сайхан ингээд бас жижиглээд хэрчиж өгöd. Тэгээд шарсан сонгон саримсан дээрээ бэкнээ хийгээд баг зэргийн хуураад тэгээд усаа хийгээд шарсан сосожоо хийн. Тэрэн дундаа бас төмсөө хөшгөлж бэлдэх хэрэгтэй. Одоо төмсөө бэлдээ.
За сонгон сарамс маань бэлэн болж байна. Сонгон сарамсаа шахахтаа дээр нь жоохон хар улаан перц хийж өгөөрэй. Би энэ солонгос юм улаан нутаг перцнээс жоохон хийгчдэг. Тэгээд төмсөө хэрчээд бэлтжлээ. Төмсөө нэг дунд зэргийн төмс хийн гэсэн шүү дээ. Түрүүн тэрийг голоор нэг 2 хуваагаад тэгээд дахиад нөгөө төмсөө ингээд нэг зузааны нэг иймэрхүү маяг хэмжээний бас хитрхи их нэмгэн хэрччихвэл шүлөө буцлахад амархан болчихно. Жоохон зузаанд хэрчиж өгвөл зүгээр. За ингээд төмсөө хийгээ. Баг зэргийн хуураад их болтол нь хуурахгүй. Нэг жоохон амт оруулаад хийгээд хурч чагаад дээрэс нь бэкни хийж өгнө. Хэрчсэн хамха хийж өгнө. Тэгээд мөн дахиад нэг 2-3 минут шарж агаад тэгээд соосчоо нэмээ, шарсан соосчоо нэмээд, усаа нэмээд буцалгаж өгнө. За төмс маань бэлэн болчлаа. Нэг 2 минут орчим шатлаа. Одоо дээрэс нь гахаамхаа бичсэн бэлэн гахаамхаа хийж өгөөд бас нэг 2-3 минут орчим шараад зөөлөн гал дээр. За тэгээд дээрэс нь соосож усаа хийж өгнө. Энэ шүлийг ямар нэгэн талах юм уу, одоо сарамжтай талах, хар талах, эсвэл ийм dinner roll, одоо ийм ороосон ийм талах их хэрэгтэй хэдүүл зүгээр байдаг. Хүүхдүүд маш их дуртай. За дараа dinner roll буюу ийм хоолтой хамт идэх талхны чарыг оруулна. Тэгээд дахианы амтлагчны хувьд ийм дөрвөлжин дахианы амтлагч 2-ыг хийсэн ч болно. Эсвэл ийм амтлцсан ийм дахианы хуурай амтлагч байна. Дахианы шүл энээс нэг 2-3 халахыг өөрсдөө амталж үзэж байгаа гэсэн ч болно. Тэгээд энэ шүл маань Италиас гаралтай шүл. Тэгээд бид нэр Америкт хуучин амьдардаг багтаа Olive Garden гэдэг ресторанд энэ шүлийг анх идсэн. Тэгээд тэрнээс хойш хөргөөр дуртай болоод ер нь өөрсдөө гэртээ хийж идчихье гэдэг. Тэгээд онлайнаар жорын хайцсаар байгаа нэг Итали рестораныг жоролоод хэрэгээрээ хийж идсээр одоо баг 10 гаруй жил болж байна да. Тэгээд гэр бүлээрээ дуртай их тийм хүнд биш. Өдрийн хоолнд ялангуяа эсвэл одоо оройн хоолнд хөнгөн хоолмоор идэх гэж байгаа хүмүүс бол маш зүгээр. Дээрээс нь хүүхдүүд ялангуяа их идэх дуртай. Соосожтой, төмслөө, тэгээд гахаамхтай болохоор хүүхдүүд маш дуртай байдаг. За шарж бэлдсэн соосожин дээрээ би 12 аяга ус хийлээ. Тэгээд шарж байгаа төмс гахаамхан дээрээ энийгээ хийгээд буслахсныхан дараа нь амсаж үзээд бүх амтлагчаа хийн. Тэгээд дараа нь дахиад ус нэмэхээр бол дээрээс нь нэмье. Одоогийн байдлаар 12 аяга ус хийлээ. Нэг кап нь 240 грамм байсан. За тэгээд энэ соосожин дээрээ ус хийдгийн учир нь энэ соосожийг энэ тоонд шараад соосожноосоо гарсан шүл нь биднэрт энэ шүлийг амтлахад их чухал хэрэг болно. Тийм болохоор энэ шарсан соосожин дээрээс ус хийгээд тэгээд энэ шарсан төмс гахаамхан дээрээ нэмж байгаа маа. За усаа хийчлээ. 12 аяга ус маань бол илбэг хангалттай гэж үзэж байна би. Бараг тоогоо маань халиллаа. Тэгээд буцлаа жоохон ширгээд ирэхээр яг таарах байхаа. Бага тоогоонд хийж байгаа хүмүүс эсвэл бүр их хэмжээгээр хийж байгаа хүмүүс тэгээд жорын нэмээд хасаад өөртөө тааруулаад хийнэ үстэй. За тэгээд галаа жоохон өндөр дээр нэмж өгөөд таглаад тэгээд сайхан буцалгаад за нэг 7-8 минут буцалгаад эхлээ буслангууд нь одоо дахианыхаа амтлагчийг давсаа перцээрээ дахиад амталж өгнө. Тэгээд нэг 7-8 минут буцалгаж агаад дээрээс нь сүү нөгөө кейл гэд ногоо навчаа хийж өгье. Тэгээд төмс маань ер нь баг болчих واخа тэр үед. За шүл маань буцалчлаа. 2 дахианы амтлагчаа хийчлээ. Тэгээд давс жоохон нэмлээ. Жоохон буцлаад ирэхээр нь дахиад амтлая. Тэгээд хар перцнээсээ жоохон нэмээд хийчлээ. За ингээд галаа багсгаад цагаа 10 минут дээр тавьсан. Одоо 9 минут болж байна. 10 минут буслахад үзье. Тэгээд ер нь бараг төмсгөн болчих واخа. Тэгээ болоод ирэнгүүт нь дахиж жоохон амталж агаад
сүүгээ хийн. Өтгөн сүүгээ heavy cream. Тэгээд яг гаргахынхаа алдаад кейл навчаа хийж өгнө. Навчаа бол нэг иймэрхүү хөшгөлчлөө би том навчнуудаа нийлүүлж агаад голоор нь 3-4 хуваагаад тэгээд ингээд дээрээ хэмжээтэй ирчээд тэгээд навчаа ирчиж байхдаа энэ зузаан голуудыг авч өгөөрөө зөвхөн навчийг аваад энэ зузаан голуудыг авсан. Тэгээд энийгээ яг гаргахынхаа алдаад хийгээд тэгээд нэг ганц буцалгаал. Тэгэл шүл маань бэлэн болно да. За 10 минут маань болчлаа. Төмс маань ер нь баг болцсон байна. Одоо сүү, кейл хоёроо хийгээд дахиад 2-3 минут буслахад тэгээд яг таарах юм байна. За одоо кремээ хийж өгье. Энэ крем нь whipping cream, heavy cream гэдэг ийм хоёр янзаар хэлэгддэг. Манай энд голцоо дандаа энэ whipping cream нь байдаг. За ингээд 1 капаар хийж үзье. Энэ 1 кап нь 237 г байгаа. 1 кап хийхэд л нь бараг болох байхаа. Тэгээд шүлэн дээр ингээд цагаан кремээ хийж өгöd. Тэгээ хутгаад үзье. Өнгө нь бүр нэг тийм өтгөн цагаан өнгөтэй болохгүй. Арай нэг жоохон сүүтэй сүүн өнгөтэй байхад болох ёстой шүлний маань өнгө. За ер нь баг болондоо за нэг жоохон нэмсэн ч яах вэ? Жоохон нэмж. Арай усан өнгөтэй болчихно түрүүнийх нэг аяга хийхэд. За одоо яг болчихно. Яг нэг ийм өнгө биднэрт хэрэгтэй байгаа. Иймэрхүү өнгөтэй. За тэгээд энэ дээр нь гарч байгаа энэ өнгөтэй ийм тос одоо энэ шүл маань нөгөө соосожноос гарсан байгаа. Тэгээд нэг юмыг анхааруулхад энэ шүлийг хийхдээ давсыг маш бодолтой хийж өгөх хэрэгтэй. Яагаад гэвэл гахаа мах маань давстай. Тэгээд энэ соосож маань бас өөрөө бүрэн амталцсан давстай. Тийм болохоор төмс сонгоноос шарахтаа бол би давс хэрэглээгүй. Зөвхөн хар улаан перцээр амталсан. Бейкэнд бол ямар ч амтлагч хийгээгүй. Зөвхөн шарсан. Тэгээд соосожийг бол тэр чигээр нь ямар ч амтлагч хийгүйгээр улаан чинжүүтэй шарсан байгаа. Тэгээд шөлөө буслах жахтаа л харин давс перц дахианы амтлагч эднэрээр амтлаад тэгээд амталж үзээрэй. Тэгээд бүр хамгийн эцэст нь л жоохон баг зэргийн давс нэмж өгнө. Давсыг ер нь маш бага нэмдэг те хийдэг те. Тэгэхгүй бол хэтрүүлэх юм бол гашуун болно шүү шүл маань. За тэгээд ингээд нэг 2 минут дахиад буслахчээ. Тэгээд кейл навчаа дээрэс нь хийж өгöd. Тэгээд шүл маань бэлэн боллоо. Шүлнийхаа дараа ийм chocolate cake торт өчигдөр хийсэн. Тэгээд даруулганд нь ванилийн айс кремтэй идэнэ. Dairy double chocolate cake гэдэг юм шинэ recipe, шинэ жороор өчигдөр хийж үтсэн. Их тийм хурц биш, ер нь гоё амттай болж илээ. Жорыг миний блогнаас орж сонирхоорой. За сүүгээ хийгээд 2 минут буслахчлаа. Би бол баг сая давс нэмсэнгүү амталж үзлээ. Тэгээд тэр нь шүлний маань амт бол яг болсон байна. За ингээд нөгөө навчаа кейл навчаа хийж өгöd. Тэгээд хутгаад таглаад нэг 2 минут буцалгаал. Тэгэл боллоо. Энэ навчаа бол их буслах шаардлага байхгүй. Бүр их нэлцаалахгүйгээр идвэл зүгээр байдаг. За ингээд таглаад нэг 2 минут буцалгаад тэгээ шүл маань бэлэн болно да. Шүл маань бэлэн боллоо. Холны шүлтэйгээ идэх талхтайгаа. За ийм сүтээ сосожтой гахаа махтай шүл маань төмстэй бэлэн боллоо. Сосож нь жоохон бүхэлдөө ингээд итгэхэд маш зүгээр. Төмс маань ингээд бицраагүй байна. За ингээд шүлээ амтрхан идээрээ. Дараагийн удаа уулзлаа баяртай. Баярлалаа.